Орхон аймгийн хүнсний салбарын брэнд бүтээгдэхүүн шалгаруулах үзэсгэлэн худалдаа. 2025 оны 12 дугаар сарын 29 30-ны өдрүүдэд Орхон аймгийн Уурхайчин соёл урлагийн цогцолборт болох гэж байна. Орхон аймгийн хүнсний салбарын шилдэг үйлдвэрлэгчид, жижиг дунд компаниудын өнөөгийн хөгжил дэвшлийг харуулах, тэдний өрсөлдөх чадварыг сайжруулах, бүтээгдэхүүний чанар технологийг хэрэглэгчдэд сурталчлан таниулах зорилгоор энэхүү үзэсгэлэн худалдааг анх удаа зохион байгуулах гэж байна. Үзэсгэлэн худалдаагаар Орхон аймгийн хүнс үйлдвэрлэгчдийн шилдэг шинэ бүтээгдэхүүнүүдийг хэрэглэгчдийн гарт шууд хүргэх бөгөөд талх, нарийн боов, билүү, сүүн бүтээгдэхүүн, хөлдөөсөн бүтээгдэхүүн, махан бүтээгдэхүүн, жимс, жимсхэн, шингэн хүнс зэрэг бүх төрлийн хамгийн сүүлийн үеийн содон сонирхолтой бүтээгдэхүүнийг танилцуулах болно. Хүрэлцэн ирсэн хэрэглэгч, үйлчлүүлэгч та бүхэн хүнсний салбарын онцлог бүтээгдэхүүнийг нэг дороос амталж, турших, бэлэг урамшуулалд хамрагдах боломжтой бөгөөд шинэ жилийн баярын ширээгээ чимэх бүтээгдэхүүнээ эндээс худалдан аваарай. Зохион байгуулагч Орхон аймгийн засаг даргын тамгын газар, хүнс хөдөө аж ахуйн газар, Орхон аймгийн хүнсчдийн холбоо. Орон нутгийн үйлдвэрлэлээ дэмжиж Орхон аймгийн брэнд бүтээгдэхүүнээ хамтдаа тодруулцгаая.